шинэ хөдөө хөгжлийн хөрөнгө оруулалт. Монгол улсын хөгжлийн гол хөдөлгөгч хүч бол хөдөө аж ахуйн салбар. Гэвч олон жил бэлчээрийн мал аж ахуйд найдан хайсан энэ салбарт өрх бүр үйлдвэрлэгч байж хөгжлийг илүү түгжээлнэ. Харин хөгжлийн хөрөнгө оруулалт бодит эзэндээ хурц амьдралын хөрсөнд буух ёстой. Тиймээсч шинэ хөдөөдөө төслийг анх 2017 онд булган нутгийнхан эхлүүлсэн. Сум орондоо үйлдвэрлэл өрхийн тоог нэмэх гол зорилготой. Улсын хурлын гишүүн Жаданбин Батэрдэн анхшин санаачилж булган аймагт эхлүүлсэн шинэ хөдөө төсөл өнөөдөр Монгол улсын 12 аймагт төсвийн хөрөнгө оруулалтаар илүү өргөжин хөгжлийн хөрөнгө оруулалт нутагшиж байна. Эрдэнэт хоттой ойр булган аймаг төдийл хөгжихгүй байна гэсэн шүүмжлэл бий. Харин одоо шинэ хөдөө төслийн үрмээр булганы брэнд үйлдвэрлэл хөгжиж эхэллээ. Булганчууд өөрсдөө малын үржил шимээ нээжлүүлж, арьс шир сүүц цагаан идэгэн боловсруулж, чацарган жимс жимсгэн тарьдаг болсон. Малчид хоршин тижээлэн тарьж, баг суман хөгжүүлэх, зах зээлийг хөгжүүлэх үйлсэл санаачилгууд бий болсон. Улсын хурлын гишүүн Батэрдэн шинэ хөдөө төслийг булган нутагтаа хэрэгжүүлэхийн тулд сүү боловсруулах, хадгалах, борлуулах, малын гаралтай бүтээгдэхүүн боловсруулах, зөгий үржүүлж, чацарган тариалах арга технологиг судалж олон чамгаар явсан. Судалгаа туршилтад тулгуурлан шинэ хөдөө төслийг эхлүүлсэн. Өнгөрсөн 5 жилийн хугацаанд шинэ хөдөө төслөөр булган аймагт 9.4 орчим тэрбум төгрөгийн хөгжлийн хөрөнгө оруулалт хийсэн байна. Шинэ хөдөө хөгжлийн хөрөнгө оруулалт төрлийн эхний ээлжийг үзэгч танд хүргэж байна. Энэ удаад Булган аймгийн Баянхан шинэ хөдөө төслийн хэрэгжилт 2022 оны хөрөнгө оруулалтыг ямар бүтээлч үйлдвэрлэгч булганчууд татаж чадсныг сурвалжлан хүргэх болно. 2022 оны шинэ хөдөө төслийн сонгон шалгуулалт тун онцлог болсон. Шинэ хөдөө төслөөр Баян ах цанамбаны ямар хөрөнгө оруулалтын Гэрмэрийн чиглэлийн энэ нэг нь хөгжүүлчих юм бол одоо сүүний гарц их болох юм байна. Шинэ хөдөө төслийн оруулалтаас гадна сум хөгжүүлэх сангийн зээл, жижиг дунд үйлдвэрийг дэмжих зээл гээд олон төсөл хөтөлбөр хөдөлгөгдөжтэй. Гэвч хэнийг ямар шалгуураар сонгов гэдэг нь нутгийн иргэдэд төдийл нээлттэй биш байлаа. Өөрөөр хэлбэл аймаг орон нутгийн удирдлага ирсэн төслүүдийг шалгаруулдаг байлаа. Гэсэн ч үнэхээр юм хий бүтээ гэсэн зарим нь шалгаруултын босгыг давлах үйлдэлтэй байлаа. Харин энэ удаад орхийн удирдлага баг сумын иргэдийн төлөөллөөс бүрдсэн ажлын хэсэг сум том тосгон бүрт байгуулагдаж нээлттэй сонгон шалгуулалтаар хоёр шатанд шүүн хэлэлцэж шалгуулсан нь анхдагч хийгээд ил тод шалгуулалт болсон юм. Төсөл бичсэн ч амьдралд нутагшуулж чадахгүй болоод төсвийн хөрөнгө өрх үйднэ. Харин сум орондоо үнэхээр өрхийн болоод жижиг дунд үйлдвэрлэл эхлүүлчихсэн, малын үйлдвэр усаагаан сайжруулж эхэлсэн ажилсаг нэгнэн өөрийнх нь өөртөө илүү таньдна. Тиймээс ч шударга шүүснээр эзнийн олсон хөгжлийн хөрөнгийг чиглүүлж чадна. Энэ бол хэн нэгэн даргаыг таньд ар өврийн хаалгаар хөрөнгө татчихлаа гэх хардлаггүй, хамгийн гол нь үр өгөөжөө нутаг орондоо өгөх бүтээлч нэгнээ дэмжсэн ардчилсан сонголт болж чадсан байна. Энэ шинэ хөдөө төсөл дээр яг сум орныхоо бас онцлог байдлыг хараад бас цаашдаа бас хэрэгцээтэй талыг нь хараад бас одоо энд өгөөлөгдөж байгаа тэр чухал одоо бас хэрэгцээг нь хараад өхрийн фермерийг одоо хөгжүүлэх байгуулах та тийм төсөл ингээд бичсэн байгаа. Тэгээд төсөл маань одоо нэгдүгээр шатндаа шалгарлаа бас их баяртай байна. Тэгээд бид нар бас хий бүтээе гэсэн бас чин хүсэл эрмэлзэлтэй байгаа. Одоо тэгээд энийхээ үр шимийг хүртээд бас цааш нь үр хөвгтөө өвлүүлэх бас ийм нэлээд хэтийн ийм зоригтой одоо энэ ажлыг эхлэх юмсан гэсэн хүсэл эрмэлзэлтэй байгаа. Дараагийн шатндаа орохын тулд одоо судалгаа шинжилгээг аюул сан хийх хэрэгтэй юм байна. Энийн тулд бид нар бас эдийн засгч нартайгаа холбох, бид нараас зөвлөгөө тусламж авах, бас одоо мал аж ахуй одоо энэ газар тариалан эрхэлж байгаа мэрэгчлэнүүдтэйгээ уулзах, хаанаас ямар үйлдэлрийн одоо ямар мал сураг авах талаар зөвлөгөө авах гэд маш их олон зүйлийг бас судалцах
одоо тэр талаараа зөвлөх юм шаардлагатай байна гэдэг ойлгож авлаа. Тэгээ айгүй их зүйл ойлгож авч одоо гарч ирлээ. Тэгээ цаашдаа бас юу зүйл дээр нэмэх юм бол нэлээм байна. За шинэ үдэ төслийн хүрээнд бол манай 6 төсөл орж ирсэн. За 6 төслийг төслийн багаар хэлцээд 4 төслийг одоо 2 дугаар шатанд оруулдуулахар боллоо. За тухайлбал одоо 1-р нь дундын техник. За энэ ногоон тэжээл тариалах тэрийг хурааж явах ийм одоо хүчин чадалтай техникийн төслүүд явж байна. Энийг одоо бас манай баг дэмжлээ. За 2 дугаар одоо төмс хүнсний ногооны төсөл орж ирлээ. Тэрийг одоо дэмжлээ. За 3 4 дугаарт бол сүртэй өнэ премьерийн чиглэлээр одоо төсөл орж ирсэн. За ингээд энэ 4 төслийг дэмжиж байгаа. Гэхдээ 4 2 сүлийн 2 төслийг бол нэгтгэхэд нэг төсөл болгоод одоо явуулах боломж бол харагдлаа. Яг энэ талбад бол нийт цэцэрэн тариалах цэцэрэн төсөл авсан олон айл байгаа л та. Нэгэнд хариуцж байгаа нь бол тийм бат хоёр баг. Тэгээд эднийх бол яг хариуцаад цэцэрэнийхээ ачлагаа тодорхойг нь хийд явж байгаа. Услагыг бас давхар хийдэг юм ээл. Тэгээд явахгүй ургаж юм аа цэцэрэн. Энэ жил их ариун ургац ариунтай сайхан жил болж байна. Баян хөгжим дөнгөрсөн 4 жилийн хугацаанд шинэ хөдөө төслөөс чацаргын тариалах талбай, гүний худаг, цахилгааны шийдэл, усжуулалтын систем, суулгац, сэлэнг үйлдвэрийн бух сэлгэлт, үржлийн тоног төхөөрөмж, зөгийн бүл үржүүлгийн иж бүрдэл тоног төхөөрөмж, хүнсний ногооны хүлэмж, малын эмчийн багц, мал угаалгын баан гэх мэт хөрөнгө оруулалтыг үйлдвэрлэл эрхлэгч иргэдэд өгсөн. Нийтдээ 2017-оос 2021 онд 247 орчим сая төгрөг зарцуулжээ. 2022 онд 103 сая төгрөг баян агцмын ханд зарцуулна. Шинэ хөдөө төслийн сонгон шалгуулалтын 2 шатыг амжилттайсан 3 гол төслийг санхүүжүүлнэ. Тухайлбал Ирэм Давагийн сайлын үнэрний төслийг 14 саягаар дэмжинэ. Мөн сэлэнг үйлдвэрийн үрээр буянт мал өхрийн фермерийн аж ахуй байгууллагалах иргэн оюун чимгийн төслийг 34 сая төгрөгөөр дэмжинэ. Түүнчлэн Сумын засаг даргын тамгын газраас оролцсон ногоон тижээл дундын техник төслийг 50 сая төгрөгийн үрлэгч тоног төхөөрөмжөөр дэмжих хөрөнгө оруулалт хийхээр болсон байна. Шинэ хөдөө төслийн үр шимийг Баян Агц Сумын 142 өрхийн 596 иргэн, 2 нөхөрлөл, 3 аж ахуй нэгж хүртэж байна. Хоёр шинэ хөдөө төслийн үр шимийг хүртэх сайхан сумынхан. Мөн л амаргүй 2 шатны сонгон шалгуулалтаас шигшмэл төслүүдийн сонгосон. Сайхан сумынхан 2022 онд нийт 70 сая төгрөгийн хөрөнгө ажлын байр нэмэгдүүлэхэд ард иргэдэд техник тоног төхөөрөмжийн дэмжлэг үзүүлсэн шинэ хөдөө татсан төсөлд сайхан сумын эх үйлг компанийн сайхан шилмэл бог найдаж суух боломж маш их олгосон. Тиймээс Булган аймагт малчд хоршин нэгдэж 70 сая төгрөгөөр дэмжигдэж хөрөнгө оруулалт татаж чадсан байна. Манай сайхан сумд шинэ төсөл малын доод толгой гэсэн бэлчээрийн даас хэлтэрсэн. Байгалийн хатланд найдаж суух боломж төсөл орж ирсэн. Хоёр нь дэмжигдээд нэг нь шууд шинэ төсөлөөс таны хөрөнгөний нийтлүүлэхээр боллоо. Шинэ төсөл Булган аймагт ялангуяа сайхан сумд бол амжилттай явж байна. 3-4 аж ахуй нэгжүүд жимс жимсгний мод тарьсан. Мөн нодлон үрдэн нэгжид одоо малын үрдэн нэгжид 5 одоо бухан бэр өрсөн. Инжилээ төлөвлөж хийж байна. Амжилттай сайжиж байна. Энэ цаашдаа энэ төслийн үйл ажиллагааг сайхан сумын ард иргэд дэмжиж ажиллаа. Баяртай байна. Бидний гол зорилго бол ерөөсөн иргэний төлөөллийг л илүү зүгээр хэдэн дарга нарын шийддэг асуудал биш. Заавал иргэдийн оролцоо байх хэрэгтэй гэдэг зарчмыг бид энэ барьж ажиллаж байгаа. Тэгээ тэр утгаараа бол нөгөө ажлын хэсэг бол нэлээд ил тод нээлттэй гол голоосоо нэг хүн те. Одоо Ингэснээр малчид эх онд илүү олон гаад тижээл тариалах боломжтой болсон. Энэ өвөл хаавар энэ төрч нь одоо зарим үед нь хуучнаас их цагаагаар их шал өөр болчлоо. Салхилуу салхилчдаг, оруул гинт ороод бүр мал бичихгүй болтол орчихдаг.
Тэгэхээр одоо тэрний төлөө одоо ийм юм бол гол хэрэгтэй байх л гэж ахна яг уу. Хамгийн өгн л бий байх л даа гэж хэлээрэн дээ. Тэгээд сууж байгаа дээ. Аа тэгээд ингээд нутг орныханд маа хэрэг болох, биднес хэрэг болох. Ингээд нутг орн маань ийм гоё юм болдгийн байна гэдээ ингээд дахиад дахиад тарих болоо гэж ахна боддгий. Одоо дахиад одоо хоршоо нэмэгдээ тийм ээ. Ингээд ч явал гоё л гэж бодчих юм даа тэгээд. 110 га газар тариалчихлаа одоо. Тэжээлийн урмал. Уулын нийт 180 га газар байсан техникийн хөрөнгөний дутагдалтайгаас болоод нэг 110 га газар нэг дүрэн сэр техник болж гоож тариачилсан дээ тэгээд. Магадгүй хэдийн хэмжээнд тооцоо. За 15,000-аас 20,000 бодлоо ус авах гэсэн тооцоотой байгаа даа тий. Тэгээд бид нар өөрсдийнхөө хүчээр ёстой нэг 20 гэр бүл нийлж агаад энэ сайхан талбаагаар хашчлаа. Ер нь бол энэ чинь энэ хэдэн гэр бүл нутгалдгаад энэ зусан байгаа. Тэгэхээр энэ хоорондоо ярьж агаад бид нар маань ерөөсөө энэ нэг жоохон өөрөөсдийнхөө болон зулцоог нэг зэгж ягаад энэ сайхан гол дээр хуу тариалт хийжсэн шүү дээ. Атар биш шүү дээ. Атарсан газрыг хаглаад ингээд яваашаа гэх. Тэгээд багийнхаа хурлаар орулсан байгаа. Баг нь цаагчсан засаг юуны сумынхын засагын дэмжээд ингээд газар олголтын сайхан ном журмынхын дан дагуу болгоод өгчөж байгаа. Булган аймгийн сайхан сумынхан шинэ хөдөө төсөл хэрэгжиж эхэлснээс хойш нийтдээ 40 өрхийн 177 иргэн, 1 хоршоо, 3 ажихуйн нэгжид хөрөнгө оруулалт хийгдэж, байнгын 9 ажлын байр, төр ажлын байрууд бий болгожээ. Чацарган 1 өрн 5 иргэн, булганы сэлэнг үйлдвэрийн бух 11 өрх айл, сүү хөргөлтийн танк 2 ажлын байр, айрг хадгалах хөргүүр 2 ажлын байр, нийлэг хальсан хүлэмж 8 өрх, арьс нэхий илдэх төрөмж 2 ажлын байр, мал угаалгын баан 3 ажихуй нэгж, хадлангийн иж бүрэн тоног төхөөрөмж 20 өрхийн амжиргаар дэмжиж бизнесийн өргөжүүлэх боломж олгосон байна. Өөрө ховороо төмс усын нөгөө яг хэрхэл тариалж үзсэн. Яг боломжийн тариалж гэсэн тэгээс зүүн чацарган хөтлөөр төсөл энэ хэрэгжээд хэрэгтэй зэрэг яг чацарган тариалах гэдэг одоо 1000 гарсан чацарган тариална. Одоо ургаж байгаа. Тэгээ эхлээд хад бол одоо бэрхшээл их байсан да. Одоо гангач хэч боллоо, өвлийн цагаахт нэний дайралтанд их өртлөө. Би эхнээсээ бэлтгэлгүй хэлсэн юм болохтой зэрэг бас яах вэ? Нэлээд бэрхшээл. Тэгээ энэ газрын хөрсний эгүүд цовлуулаг болохтой зэрэг ухаж байхад одоо сүндэрлэх өсөж ирсэн. Тэгээ усны асуудал бас нэлээд хүнд байсан. Тэгээ сүүлдээ хоодогтой болсон. Хоодог бол төслөө. Антиго гэдэг нэг компани өгсөж жоохсон. 60 км-аас хасан усан ондрогоо сайн байгаа. Энэ жил бол нэг айлаас бол 3 сая, 4 сая, 5 сая төгрөгийн зардал бол жилд гарч байгаа тийм л малын тийм л. Тэгээ энэ жилдээ бол намрынхаа одоо ажилтныхын зардлыг тооцоогүй. Хавар бол 3 сая 100 мянгаас гарсан байгаа. Намар бол тэгээд зардал бензин тас бол гарч илээ тэгээд. Тэгээ энэ жилдээ ямар ч нэгэн өөрчлөлт 21 айл тэгээд нутаг орныхоо ногоон тийжлэр хөнгөлтөө нэг хангах гэсэн бодолтой тэгээд явууцгааж энэ бид. Эхний ээлжинд одоо техник төхөөрөмж жаахан дутагдaltaй байсан. Одоо шинэ өдөөгөөс техник төхөөрөмж жаахан хөсөжсэн. Тэгээд өнөөдөр техник төхөөрөмж аваад сайхан ирээд авч байгаа даа маш их баяртай байна. Тэгээд одоо гişүүндээ их баярлалаа. Шинэ өдөр төслийг одоо хавар биднес одоо техник өгөрөө хөсөжсэн. Одоо тэр юм биелүүлж өгсөнд маш их баяртай байна да. Ийм хүү хөгжлийн гол түвшээ бол өрх бүр үйлдвэрлэгч байх юм. Яг энэ үсгэл санаачилгаар шинэ хөдөө төсөвсөл Булган аймагт хэрэгжээд 5 дахь жилдээ гэн золгож байна. Альва ажилда саад бэрхшээл алдаа оноо байгч булганчууд эхэлж чадсан бас үйлдвэрлэж сурч байна. Дэмжлэгийг л бий болгох, дээрэс нь хариуцлага бий болгох, дээрэс нь хамгийн чухал нь бол энэ хамтлаг бидний нөгөө нэг дарга нар бид өөрсдөө бид мэднэ гэдэг биш. Ард иргэдээсээ санлын авч юу хэрэгцээтэй юу хүсэж ийнэ гэдэг хамгийн гол нь тэр бодлого дээр нь тулгуурсан шийдвэрийг гаргах. Тэгээд хариуцлагатай байх нь энэ шинэ үеийн зорилго юм а гэдэг талаас л өнөөдөр энэ одоо сонголт бол юу гэж. Бидний нүдэнд бол хөрөнгө оруулалтаар сургууль харагдаж, цэцэрлэг харагдаж, зам харгуу харагдаж штеп хөрөнгө оруулалт. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалт энднээсээ гадна бид нар ямар зүйлээр хөрөнгө оруулалтыг иргэддээ хийж болох уу гэдэг энэ хандлагыг өөрчлөхийлгээд байгаа юм. Ирүүл хаз. Ийм хүү хүнэн өрхөн хөгжүүлэх хөгжлийн шинэ хөрөнгө оруулалт шинэ хөдөө төслөөр илүү олон айлын амжилтгаар тэтгэнэ. Нэг хүний нэг өрхийн бизнес чиг дунд үйлдвэрлэл компани болтлон өргөжиж байгаа олон жишээ бий. Энэ л хөгжлийн гол зорилго.